За, Game Ops гээд 2023 раунд 3 миний баруун гартаал Тэнгис, зүүн гартаал Дима байна. А энэ бол зөвхөн плат краунд үзүүлбэрийн тулаа юм. Гэхдээ плат краунд ирэх бүх үзүүлбэрийг хийж болно гэсэн үг биш. Хөл газар хөрөх ёсгүй. Энэ no comply хийж болохгүй. Hand plant хийж болохгүй. Bonus хийж болохгүй. Grab үзүүлбэр хийж болохгүй гэсэн үг юм. Хэрвээ өрсөлдөгч нь үзүүлбэрээ pop-тэй хийсэн бол тухайн үзүүлбэрийг pop-тэй хийн. Manual үзүүлбэр хийж болохгүй. Сүүлийн үсгэн дээр 2 удаа оролтон, тоглохтой хөлийн үзүүр газар шүргүүл дахин оролтон, хамгаалах үед хөлийн үзүүр шүргүүл эцсийн шийдвэрийг шүүгч вестэн гарах болно. Цэвэрхэн тоглолцгой боломжгүй болгоцгой. Энэ бол Game Ops гээд 2023 зөвхөн ганцхан ядлагч тодорхойт бол амжилт төсөө. Одоо хайч болоо даа. Shit.
And the winner is Dima. Ah, that's crazy. What?